Сайн байна уу та бүхэнд эзний өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр би та бүхэнд нэг еврей залбирал зааж өгнө. Еврей хэл дээр. Өнөөдөр еврей хэлний цуглаан юм. За. Ана Яве Хошиана, Ана Яве Хацлих хана. За намайг дагаад хэлээрэй. Ана Яве. Ана Яве. Хошиана. Хошиана. Ана Яве. Ана Яве. Хацлих хана. Хацлих хана. Ана Яве. Ана Яве. Хошиана. Хошиана. Ана Яве. Ана Яве. Хацлих хана. Хацлих хана. Ана Яве. Ана Яве. Хошиана. Хошиана. Ана Яве. Ана Яве. Хацлих хана. Хацлих хана. Амен. За, нэг еврей залбирал сурлаа шүү. Би танарт сургаалын үеэр энэ ямар очир утгатай залбирал болохыг би танарт зааж өгнө. За, Иесус Иерусалим руу орж ирж байна. Энэ хизээ босоо үйл явдал вэ гэвэл алгасал баяраас 6 өдрийн өмнө босоо явдал. За тэгэхээр үндсэндээ өнөөдрийн бидний тэмдэглэдэг эзэн Иесус Христийн амьсан баяраас өмнө 5 өдрийн өмнө тэмдэг болж байгаа үйл явдал гэж бид ойлгож болно. За яг ингээд өдрөр нь хөөгд бодох юм бол одоогоос 2000 гаруй жилийн тэртээ яг энэ өдөр босын явдлыг өнөөдөр бид нар хамтдаа уншсан байна. Түрүү. Тэ. За 12 дугаар эшлэл дээр ингэж хэлсэн байна. Маргааш нь Есүсийг Иерусалим руу ирж яваг баярт ирсэн үе олон сонсоод гэж хэлсэн ба. Баярт ирсэн гэдэг нь энэ алгасал баярыг ярьж байгаа. Өмнөх орчуулган дээр дээгүр өнгөрөх баяр гэж энийг тайлбарлаж хэлсэн бол одоо 2013 оны бидний хэрглэж байгаа Библиэл дээр алгасал баяр гэж тэмдэглэсэн. Өөрөөр хэлбэл Бурхны шийтгэл биднийг алгасаж өнгөрсөн. Тэгээд бид эзэн Есүс Христийн нэгүслэр түүний шийтгэлээс бид нар аврагдсан гэсэн утгатай тийм ээ. За тэгэхээр Израильчууд жил болгон алгасал баярыг тэмдэглэдэг байсан. Тэд нар энэ баярыг ямар утгаараа тэмдэглэдэг байсан бэ гэхээр Египтэс тэд нар чөлөөлөгдөх үед хургийг алаад тэгээд цусыг нь хаалганыхаа хатвч болон тотгондоо түргэсэн. Тэгээд цус түргэсэн айлын дээгүр эзний үхлийн тэнгэрлж дээгүр нь өнгөрсөн юм. Өөрөлд алгасаж өнгөрсөн ба. За тэгэл яасан гэхээр тэр цусгүй айл болгонд байгаа ууган хөөгтүүдийг нь алсан. Эннээс болж Египтийн хаан одоо яа арга байхгүй Израильчуудыг Египтээс одоо гарч явахыг зөвшөөрсөн ба. Ингээд энэ дээгүр өнгөрсөн энэ үйл явдлаас болж Израилийн ард түмэн Египтээс чөлөөлөгдсөн. Тэр хорго бол өнөөдөр бидний эзэн Есүс Христийн бэлэгдэл болж байгаа. Тийм учраас шинэ гэрэн дээр Есүс Христийг бидний хорго, Бурхны хорго бидний нүглийг одоо үүрэгч одоо хорг гэж шинэ гэрэн дээр зааж өгсөн байдаг. За ингээд дээгүр өнгөрөх боيو алгасал баяраас баярын үеэр олон түмэн Иерусалим цугларсан байна. За энэ баяр бол хараахан болоог байсан. Баяр болохоос 6 өдрийн өмнө энэ нь болж байгаа. Бид нар үүнийг хаанаас харж болох вэ гэхээр энэ 12 дугаар бүлгийн 1-р ишлэлээс бид нар харж болно. Та Библиэлтэй бол 12-ийнхөө 1-р ишлэлийг хараарай. Алгасал баяраас 6 өдрийн өмнө Үхлээс амьдлагдсан Лазарын байсан Битанд Есүс иржээ гэж хэлсэн ба. 12 дугаар бүлэг ингэж эхэлж байгаа. Алгасал баяраас 6 өдрийн өмнө Битан тосгонд Есүс ирсэн ба. Тэр Битан тосгонд нь хэн амьдарч ирсэн бэ гэхээр Лазар амьдарч ирсэн. Тэр Битан тосгонд Есүс өмнө нь ямар үйл явдлыг хийсэн байсан бэ гэхээр үхээд булшинд оршуулгадаа 4 хонцсон байсан Лазарыг Есүс үхлээс амьдуулсан ба. За ингээд Битан алгасал баяраас 6 өдрийн өмнө ирсэн. За ингээд удалгүй Есүс Иерусалим хотод одоо илжиг унан орж ирсэн. Тэгэхээр алгасал баяр хараахан болоогүй 6 өдрийн өмнө Израильчууд Иерусалим хотод цугларж исэн баяраа тэмдэглэхээр. Тэгэхээр алгасал баяраас 6 өдрийн өмнө болж байгаа үйл явдал. Тэгэхээр яг энэ өдрийг тооцоод үзвэл Есүс алгасал баярын урд өдөр нь загламж цуглагдсан боيو. Алгасал баяр тэр 7 өдрийнхээ хагасай өдөр нь болсон гэж үзвэл Есүс урд өдөр нь боيو 5 дахь өдөр нь нас орсон байдаг. Загламж цодлогдсон байдаг. Аа тэгээд тэрнээс алгасал баяраас 6 өдрийн өмнөхөр яа харахгүй бүтэн сая өдөр боيو өнөөдөр болсон үйл явдлыг өнөөдөр бид хамтдаа уншиж байгаа гэсэн үг. За ингээд Есүс алгасал баяраас 6 өдрийн өмнө Битанд ирээд улмаар цаашаага Иерусалим хотод очив. Иерусалим хотод очихдоо нэгэн одоо илжигний додрон олж аваад тэрийг унаад шавнар нь бүгдээрээ илжигний ногоон дээр хуцаа тохоод эмээл байхгүй байсан учраас хуцаа тохоод тэгээд одоо өөрсдийн эзнийг унаалаад
Тэгээ Иесус яасан гэхээр Иерусалим хот руу орж ирсэн. Ингээ дээгүр өнгөрөх баяр буюу алгасад баяр болохоос арай өмнөхөн 6 өдрийн өмнө ийм үйл явдал Иерусалимд өрнөж байгаа. За ингээд энэс болоод яасан гэхээр Иерусалимд одоо цугласан байсан Израилийн ард түмэн буюу юудэчүүд Иесус Христийг ирж байгаа гэдгийг сонсоод түүнийг хүлээж авчих. За түүнийг хүлээж авахта 13 дугаар ишлэл дээр одоо ярьсанчлан хүлээж авсан. 13 дугаар ишлэл дээр ингэж хэлсэн. Далдуу модны мөчөр барьж түүнийг ухтахаар гарч Хозана эзний нэрээр ирэгч Израилийн хаан ерөөлтэй гэж хашгиралдаж байлаа гэж хэлсэн байна. Хозана эзний нэрээр ирэгч Израилийн хаан ерөөлтэй гэж тэд хашгиралдаж байсан байна. За яг энэ үг болохоор Хуучин гэрээний дуулал номын 118 дугаар бүлэг дээр яг энэ үг өөрө иш үзүүлэгдсэн байдаг. Тэгээд тэр иш үзүүлсэн үгийн дагуу Израилийн ард түмэн Есүсийг яг тэгж хэлчих. Дуулал номын 118 дугаар бүлгийн 25 26 дугаар ишлэлийг харах юм бол ингэж өгүүлжээ. Би та бүхэнд уншиж өгье. Дуулал 118-ийн 25 26. Аяа эзэн гуйж байна, авраач. Аяа эзэн гуйж байна, амжилтыг сойрхооч. Эзний нэрээр ирэгч нь ерөөлтэйе. Бид эзний өргөнөөс чамайг ерөөнө гэж хэлсэн. Энэ одоо иш үзүүлэгдсэн Давидын амар хэлгдсэн энэ үг Есүсийг Иерусалимд илчиг унаад орж ирэхэд яг энэ үгийг Израилийн ард түмэн Есүст хэлчихсэн ба. Есүст хэлсэн ба. Тэгэхээр Израилийн ард түмэн өөрсдөө энэ үг нь өөрө хуучин гэрээнд хэлэгдсэн залбирал гэдгийг тэд өөрсдөө мэдчихсэн. Залбирал гэдгийг тэд мэдчихсэн. Ялангуяа дуулал 118-ийн 25 дахь ишлэлдэр хэлж байгаа аяа эзэн гуйж байна, авраач. Аяа эзэн гуйж байна, амжилтыг сойрхооч гэсэн энэ үг нь еврей хэлнэ. Ана Яве Хошиана Ана Яве хацлиха на гэж хэлсэн байдаг. Тэр яг энэ үгийг энэ одоо дуулал 118 дахь бүлгийн 25 дахь ишлэл дээр хэлэгдсэн энэ залбирал боيو энэ үгээр Есүсийг орж ирэхэд нь залбирлын үгээр Есүсийг магтан хүлээн авч байгаа үйл явдал болж ин л да. Уул нь бол энэ үг өөрөө залбирал юм байна. Аяа эзэн биднийг авраач. Аяа эзэн бидэнд амжилтыг сойрхооч гэсэн залбирлын үг байхгүй юм чи. А гэтэл Есүсийг орж ирэхэд нь энэ залбирлыг магтаал болгож хэлж байгаа. Өөрөөр хэлбэл Есүсийг аврагч гэж хүлэн зөвшөрсөн магтаал болгож одоо түүнийг одоо далдуу модны мөчөр бариад ухтахдаа Израилийн ард түмэн Есүст энийг ингэж хэлж байгаа. Тэгэхээр ана Яве гэдэг үг бол гуйж байна. Одоо бидний орчуулган дээр хэлсэнчлэн аяа эзэн гэсэн утгаар энийг орчуулсан байгаа Монгол Библиэлд. Ана Яве гэдэг чи өөрөө эзэн гэсэн утгатай байгаа. Ана Яве ана гэдэг үг нь өөрөө юу гэсэн үг вэ? Гуйж байна. Өө эзэн минь ээ гэсэн утгатай. Тэгээ Яве гэвэл эзэн минь ээ гэсэн үг. Хошиа гэвэл юу гэсэн утгатай үг вэ гэвэл биднийг авраач. Биднийг авраач. Бидэнд туслаач гэсэн утгатай. Энэ үгийн араас наа гэдэг залгуур дахиад залгах юм бол дахин гуйж байна. Биднийг авраач гэсэн утгатай үг болж байгаа. Тэрний дараа дахиад ана Яве гэвэл эзэн минь ээ гуйж байна гэдэг дахин одоо давтж байгаа гэсэн хоёрдугаар мөрөн дээр дахин давтж байгаа. Тэгээд хацлайха наа гэх юм бол хацлайха гэдэг нь ер нь бол хүч чадал амжилт бүтээлийг бидэнд өгөөч. Тэгээд араас нь наа гэж залгах юм бол бидэнд өгөөч гуйж байна гэсэн утгатай байна. Тэгэхээр үндсэндээ ана Яве Хошиана ана Яве хацлиха на гэж. Тэгэхээр ана Яве Хошиана гэдэг энэ үг бол өөрөө өнөөдөр бидний уншиж байгаа Хосана гэдэг тэр үг юм аа. Өнөөдөр бид нэр Хосана гэж бид уншиж байгаа тийм үү? Харин еврей хэлэндээ Хошиа гэж хэлж байгаа. Араас нь наа залгуур залгах юм бол авраач гэж гуйж байна. Биднийг авраач эзэн минь танаасаа гуйж байна гэсэн утгаар энэ үг хэлэгдчихэ. Тэгэхээр Израилийн аврагч эзэн Израилийг аврахаар ирэх үед түүний ард түмэн ана Яве Хошиана ана Яве Хацлихана гэж залбирна гэж Давид хаан иш үзүүлсэн байна. Яг энэ үгийн дагуу Есүсийг илжиг унаад Иерусалим руу орж ирэх үед нь эзэн минь биднийг авраач эзэн минь бидэнд амжилтыг сойрхооч эзэн минь бидний эвээгэч эзний нэрээр ирэхч хаан ерөөлтэйе гэж яг дуулал 118 дугаар бүлгийн 25 26 дугаар ишлэлийн дагуу тэд нар Есүсийг хүлээж авсан байна. Тэгэхээр тэд нар энэхүү залбиралыг эзэн Есүс Христийг ирэх үед энэхүү залбиралаар эзэн Есүс Христийг ухтан авсан байна. Тэгээ би бас та бүгдийг
ингэж залбирж байгаа сайн гэж үзэж байна. Өнөөдөр би итгэлийн амьдралаар амьдрах тусам нэг л зүйлийг маш сайн ойлгож байна. Юу вэ гэвэл би үнэхээр зогсгүй байна тийм аа гэдэг. Би үнэхээр тэр Тэнгэрийн хаан тусад явах тусам би үнэхээр тэнцэхгүй хүн байна гэдэг. Он жил өнгөрөх тусам одоо би ширэн болж шүү гэж бодхосоо илүү он жил өнгөрөх тусам би юусоо болохгүй би яаж над шиг амтан аврагтаа гэж бодогдохгүй үнэхээр олон байна. Үнэхээр ингэж бодогдохгүй. Он жил өнгөрөх тусам эзнийг таньж мэдэх тусам эзэнтэй хамт алхахыг хичээх тусам би ямар зогсгүй хүн бэ гэдгээ олон илүү мэдчихнэ. Энийг мэдхийн хэрээр ана ява хошиана гэдэг энэ үг ямар утга учиртай үг вэ гэж одоо ойлгочихнэ. Аяа эзэн минь намайг авраач. Илүү дутуу залбирал одоо амнаас гарч ирдэг. Эзэн минь намайг авраач гэж хэлгээс өөр үг заримдаа амнаас гарахгүй тийм өдрүүд ч гэсэн байна. Эннээс өөрөөр залбирч чадахгүй тийм өдрүүд ч гэсэн надад байна. Яагаад гэвэл би ямар зогсгүй амтан байна. Хүн гэдэг амтан ямар нүгэлт юм бэ гэдгийг мэдэх тусам эзэн ямар агуу бөгөөд ариун болоод өнөөдөр би эзнээс авралыг авчгаад өнөөдөр би авралтаа баярлаад явж байгаа байлаа гэдгийг бодох тусам эзэн минь та намайг авраарай л гэж хэлэхээс өөр хэлэх үг надад өөр үчиг үжил надад байхгүй. Яг үнэндээ. Тийм учраас эзнээс намайг авраач. Энэ газар дэлхийн амьдрал дээр минь надад амжилтыг өгөөч л гэдэг хоёр зүйлийг л би эзнээс залбирахаас өөр арга байхгүй. Илжиг унаад хаан үдэн хаан болж бурхнаас илгээгдэж тэднийг аврахаар ирсэн аврагч эзнийгаа үдэн ард түмэн энэ залбирлаар магтан дуулж энэ залбирлаараа угтаж авсан. Өнөөдөр бид ч гэсэн өөрийн аврагч эзэн Есүс бидний төлөө амиа өгөхөөр ирсэн бидний хаан болсон эзэн Есүс Христэд бид нар бас ийм сэтгэлээр хандах учиртай юм. Бид нар ийм л залбирлаар түүнд хандаж ийм сэтгэлээр түүнийг магтан хүндэлж түүнийг дагахаас өөр арга байхгүй. Цааш нь үргэлжлүүлээд 14 дугаар эшлэл 15 дугаар эшлэлийг хамтдаа харуул. Есүс илжигний төл онсон бай. Энэ нь Бүэ Сион охин харах тун хаан ч байдсан илжигний додрон унаад ирж байна гэж бичигсэнчлэн болон гэж хэлсэн байна. Тэгэхээр хэлж юм бидний авраач бидэнд туслаач эзэн минь ээ гуйж байна гэж залбирх үед эзэн хариуд нь юу гэж хэлж байна? Бүэ Сионы охин аа чиний эзэн бол даруухан эзэн юм аа. Тэр илжигний төл додрон унаад чам руу ирж байна гэж хэлсэн маа. Өнөөдөр хин эзэн минь намайг авраач гэж хашгирн тэр хүний эзэн авардаг. Хин түүнд хандаад гимсэн энтэрсэн сэтгэлээр түүний өмнө ирж даруу болно тэр хүнийг эзэн өршөөдөг. Яагаад? Яагаад гэвэл бидний эзэн өөрөө даруу эзэн юм. Бидний эзэн өөрөө биднийг аврахын тулд энэ дэлхий дээр доош орсон эзэн юм. Энэ дэлхий дээр тэр хүн болон ирсэн юм. Тэр аврагч мөртлөөсөө тэр хаан мөртлөөсөө тэр өөрийн ус үндэснийг аврахын тулд тэр өөрийн ард түмнийг аврахын тулд энэ дэлхий дээр тэр илжиг унан ирсэн. Үүгээрээ тэр даруу байдлыг харуулсан. Тийм учраас эзний үг бидэнд юу гэж хэлж байгаа нэхэр Сионы охин минь бүү бай. Чиний хаан чинь чам руу даруугаар ирэх болно гэж хэлсэн. Би өнөөдөр та нарт хэлье. Бүү бай түүний ард түмэн. Тэр чиний даруугаар чамаг аврахаар даруугаар ирсэн хаан юм шүү. Тэр чиний сэтгэлийг ойлгодог хаан юм шүү. Тэр чиний гуйлт залбирал хариулдаг хаан юм шүү. Амен. Эзэн бол агуу эзэн юм аа. Энэ бүх байдал нь ямар утга учиртай болохыг тухайн үед шамнар нь ойлгоогүй байсан. Харин хожим Есүсийг алдарших үед шамнар нь энэ тухай ойлгосон байна. Цааш нь үргэлжлүүлээд 16 17 дугаар эшлэгийг унших юм бол шамнар нь үүнийг анхандаа ойлгоогүй ажээ. Харин Есүсийг алдарших үед энэ нь түүний тухай бичгдсэн байсныг мөн хүмүүс түүнд эдгэрийг үйлцсэнийг санджээ. Есүс Лазарыг болшнаас дуудаж үхэгсдээс амьдлуулах үед нь хамт байсан ард олон Есүсийг гэрчилсээр байлаа гэж хэлсэн байна. Ингэхээр тухайн үед Есүс яагаад илжиг унж орсон? Гэнэт хүмүүс түүнийг Иерусалимд хурж ирэхэд нь бултаараа ухтаж авсан. Олноороо түүнийг тийм ээ Есүсийг ухтаж авсныг шавнар ойлгоогүй. Магадгүй шавнар гайхаад явж исэн баха. Харин хожим Есүсийг алдарших үед гэж хэлсэн. Алдарших үед гэдэг нь ямар утгатай хэлэгцэн үг вэ гэвэл Есүс үхээд амьсны дараа гэсэн утгатай. Хожим Есүсийг алдарсны дараа шавнар энийг сайн ойлгосон. Аа эн чинь өмнө нь иш үзүүлэгдсэн байсан үг. Яг Есүс тэр үед би илсэн байж тэ гэж. Тэгээ Есүсийг амьсны дараа амьсан Есүстэй уулзсны дараа Есүсийн хэлжсэн, ярьжсэн, хийжсэн олон зүйл дагалдагчдын хувьд маш ойлгомжтой болж ирсэн байна. Өмнө нь бол дагалдагч юу гэсэн ойлгохгүй, зарим нэг юм нь ойлгохгүйсэн.
Зарим нь бол ойлгож ирсэн. Гэхдээ Есүсийг амьдлаад тэнгэрөөд одсны дараа ариун сүнс ирсний дараа тэр эзэнд үйлчилж явах явцдаа ийм учиртай байж. Аа хуучин гэрээний тэр амлалт, энэ амлалт, энэ амлалт чинь үндэ бидний эзэн Есүсийн тухай байж гэдгийг шавнер улам илүү ихээр ойлгох болсон ба. Ойлгох болсон ба. Есүсийг Иерусалим хотод орж ирэхэд олон түмэн огтж авсан. Ямар учиртай байсан бэ гэхэлэр Лазарыг боршноос амьдуулсантай энэ бас холбоотой байсан. Өмнө нь Есүс Битанд Лазарыг амьдуулсныг тэр чигээрээ юудэд сонссон байсан. Юудэчүүд. Тийм болохоор Есүсийг илжиг унаа түүн Иерусалим руу орж ирэх үед тэр бол жинхэнэ одоо амь амьдралыг өгдөг авралын минь хаан байна гэд түүнийг баяртайгаар огтж авсан ба. Энэ нь Лазарыг амьдуулсантай холбоотой. Тийм учраас 17 дугаар эшлэл дээр хэлж байна. Есүс Лазарыг боршноос дуудаж үхэгсдээс амьдлуулах үед нь хамт байсан 17 Есүсийг гэрчилсээр байла. Тиймээс Есүс эдгээр тэмдгийг үйлцсэнийг нь 17 сонссон тул түүнийг ухтав гэж хэлсэн байна. Дараагийн эшлэл дээр. Тэр Есүс Лазарыг үхлээс амьдуулсан гэдгийг ард түмэн сонссон, мэдсэн учраас Есүсийг хурж ирэхэд нь яг ийм хүү хосаана эзний нэрээр ирэх чинь ерөөлтэй гэж ухтаж авсан юм. Тэгэхээр энэ үед тэд нар яагаад хосаана гэж хэлсэн нь одоо ойлгомжтой болж байгаа. Яагаад бол тэр үхсэн нэгнийг амьдуулдаг юм бэ? Тэгвэл бидрийг ч гэсэн авраач гэсэн утгаар авраач эзэн минь гэсэн утгаар хосиана буюу өнөөдрийн бидний уншигаар хосаана гэж хэлсэн юм. Тэгээ еврей библ дээр энэ хошиа гэдэг энэ үг бол өөрө иш үсгээр хэлэгддэг байхгүй юу? Хошиана. Хошиана гэж хэлэгддэг байна. За грек хэлэн дээрээ бол иш үсгээр тэмдэглэгдсэн байдаг бах. Тэрийн грек хэлнээс бас шалгах хэрэгтэй. Монгол библ дээр ер нь одоо англичд ч гэсэн бас юу гэж хэлдэг вэ? Хосаана гэж иш үсгээр дуудагддаг тийм ээ? Дууддаг байна. За энэ ийм утгатай үг байна. Тийм учраас энэ Лазарыг амьдуулсан энэ холбоотой. Лазарыг амьдуулсан учраас хүмүүс түүнийг тийхүү хүлээж авсан байна. Амьдралыг өгдөг эзэн учраас хүмүүс түүнийг хошиана гэж угтаж авсан ба. Есүс бол бидэнд амьдралыг өгдөг эзэн юм шүү. Тийм учраас бид түүнд хошиана. Ана Яве хошиана. Ана Яве хацлын хаана гэж бид нар залбирх учиртай юм. Бид нар түүнийг ирэх үед бид нар түүнд хандан авраач эзэн минь та намайг ивээгээч эзэн минь ээ гэж бид залбирх учиртай юм аа. Эзэн бол амь амьдралыг өгдөг эзэн юм аа. Төгсгөлийн 19 дугаар эшлэл дээр фарисеучуд энэ байдлыг хөндлөнгөөс хараад атархад тэд нар ингэж хэлж байна. Тэгтэл фарисеучуд өөр хоорондоо хараач та нарын үйлс ямар ч ашиг алга харцгаа түүний араас ертөнцид яраа даглаа гэцгээв гэж. Тэгэхээр фарисеучуд чинь Есүст бол атархаад байгаа штэ. Есүсийг бас бурхны хүү биш гэж үзээд байгаа штэ. Гэтэл ард түмэн болтаараа түүнийг даглаа. Фарисеучуд болон хуулийн багш нар Есүсийг эсэргүүцчихсэн. За гэтэл одоо яаж вэ? Ард түмэн бүгд түүнийг даглаа. Тэр бүр үхсдэг хүртэл амьдулсан байна. Энэ байдлыг хараад фарисеучуд өөр хоорондоо юу гэж хэлжин? Та нарын үйлс ямар ч ашиг алга. Тэ? Эсвэл бүгд ертөнцийн түүнийг дагж яана гэж. Та нар гисний гисчээг нэмэр алга гэж. Тэд нар аврагч биш юм чинь дэ үндсэндээ. Үнэндээ. Тэд нар чи аврагч биш юм чинь. Харин Есүс аврагч учраас бүх ертөнцид түүнийг дагж байгаа талар эзний үг бидэнд хэлж байна. Би өнөөдөр энэ сургаалаас хэрэгжүүлэлтэнд дараах зүйлийг та бүхэнд уриалахыг хүсэж байна. Бүгдээрээ бидний аврагч эзэн Юдэн хаан болсон элчиг унж даруугаар орж ирсэн эзэн Есүс Христ буюу хааныг хамтдаа дагцгаая. Тэр бол бидний эзэн, тэр бол бидний аврагч, тэр бол бидний хаан. Тэр үхэгсдээс амьлуулдаг. Тэр бол амь өгдөг эзэн. Тийм учраас амь өгөгч нэгнийг дагах тун гэж би та бүдэг уриалахыг хүсэж байна. Амь өгөгч нэгний араас даг. Амь өгөгч нэгнийг хүндэл. Амь өгөгч нэгэнд хүн үйлчил. Амь өгөгч нэгнийг магтан алдаршуул. Амь өгөгч нэгнийг хосаана хэмээн магтан доолох тун. Тэр бол бидний амь өгөгч эзэн хаа юм аа. Тэр бидэнд амь амьдралыг сойрхдаг эзэн хаа юм аа. Тийм учраас тэр үед амь өгөгч хааныг Лазарыг үхлээс амьдуулсан тэр Есүсийг ирэхэд хүмүүс түүнийг хосаана гэж огтж авсан шиг таач мөн би ч мөн өнөөдөр өөрсдийнхөө амьдралдаа түүнийг хосаана хэмээн алдаршуулах учиртай. Нэг талаар энэ нь бид та намайг авраач хэмээн залбирч байгаа залбирал бол нөгөө талаар энэ нь та бол аврагч, та бол авардаг эзэн юм аа гэж түүнийг магтан хүндэлж буй явдал юм аа. Түүнд алдар хүндэлнэ байх болтугай. Амен.
함께 읽자. Тэнгэр дөршиш агуу хүчтэй бурхан аа минь. Та биднийг аврахын тулд өөрийн цорын ганц хүү Есүсийг Христ болгон энэ дэлхийд илгээж өгсөнд баярлалаа. Есүс эзэн минь та энэ дэлхийд ирэхдээ даруугаар ирсэн. Та биднийг даруу байдал дотор аварсан. Нүүлт бид өнөөдөр таны өмнө аяа эзэн минь та биднийг авраач. Хосаана гэж хэлэхээс өөр бид юу хэлж чадах вэ? Эзэн минь та биднийг авраач. Эзэн минь энэ газар дэлхийн амжилт ажил амьдралд минь амжилтыг та сойрхооч. Аврал танаас ирдэг. Амжилт танаас ирдэг. Бид таныгаа хөндлөн мөрөх болно. Бид таныгаа магтан дуулах болно. Бид таньдаа хандан биднийг авраач эзэн минь хэмээн бид залбирх болно. Эзэн минь та даруугаар энэ амьдралд ирсэн. Өнөөдөр та өөрийн даруй байдлаараа бидний сэтгэл зүрхэн өөрийн хаанчлыг өөрийн агуу ажлуудаа та хийдэг. Танд баярлалаа. Бүх алдар нь танд байх болтугай. Их эзэн минь та хүмүүтрэлхнийг аврахын тулд та загалмай дээр цовлогдохын тулд та алгасэл баяраас 6 өдрийн өмнө Иерусалимд орсон тэр л өдрийг өнөөдөр бид яг энэ өдөр дурсан санаж байна. Тиймээ эзэн минь та хүндлэгдэж та агуу сэнтэй заларч та эрх мэдлийг гартаа атгаж та хүмүүсээр хүндлэгдэхийн тулд биш харин тэдний төлөө амиа өгч та бурхан эцгийнхэн хүслийг дуулууртай биелүүлэхийн тулд та Иерусалимд орж ирсэн. Тэр эзэн таныгаа бид хосаана хэмээн магтаж байна. Тэр эзэн танд бид өнөөдөр хосаана хэмээн залбирч байна. Та алдарш болтугай. Ирэх 7 хоногийн туршид таны зовлон амссан 7 хоног энэ 7 хоногийн туршид та битан сун чуулганы итгэгчний бүрийг эвээгээрэй. Тэдэнд та өөрийгөө сануулаарай. Таны хайр ямар агуу болохыг, таны үнэн ямар хүчтэй болохыг та бидэнд мэдрүүлээрэй. Талархан Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Аамен.